Өргөн үзэгч та бүхэн сайхан зусцгааж байна уу? Америкийн нэгдсэн улс дахь Монгол телевизийн 100 цагийн хөтөлбөр үргэлжилж байна. Сайн мэцэн өргөн үзэгчтэй ануудах Монгол телевизийн уран бүтээлчид бид Монгол орны олон аймаг сумд болоод гадаадын олон орноор аялсан аян замын тэмдэглэлээ үзэгчтэй бүхэнд хүргэдэг манай телевизийн байнгын үзэгчдүүд амтахгүй мэдэх байхаа. Саяхан манай телевизийн захирал олон улсын сэтгүүлч Сарамтуя Өмнөгөө аймгийн хилээс за мөн Солонгос улсаас нэвтрүүлэг бэлтгэн хүргэсэн. Тэгвэл энэ удаа сэтгүүлч миний би Захын аймгийн Тосон цэнгэл суманд амархаар ирээд байна. За гадаад байгаа монголчууд маань Монгол орныхоо тухай сайн муу мэдээг чимээж агнан хүлээж суудаг. Тэр тусмаа аслагдсан аймаг сумдын мэдээлэл ховор байдаг шүү дээ. Тэгвэл энэ удаа Тосон цэнгэлээр сонин сайхан юу байна гэж сэтгүүлч би сонирхож байна. За энд ажиллаж амьдарч байсан энд төрж өссөн хүмүүс илүүтэй сонирхох болов уу гэж бодож байна. За ингээд Тосон цэнгэл сумаар хамтдаа аялж сонин сайхныг сонсцгоё. За Архангаа Ургангаа аймгаар энэ зүүн маш их царцаа өсрээд өвснөгөө шаргалчихсан яг л намар шиг шаргал их гантай харагдаж байсан бол Захын аймагт та очиж гайг байла. Тосон цэнгэл бол өвөлдөө хамгийн хүйтэн газар гэдгээр алдартай. Бүр хасах 53 градус хүрэх нь бий. Харин зундаа 38 градус хүртэл халдаг. За газар зүүн хувьд ерөнхийдөө Захын аймаг бол уулархаг өндөрлөг газарт оршдог. Тосон цэнгэл сумын хувьд хамгийн өндөр хэсэг бол Мар зуул 3205 м өндөр. Энэ бол сумын төвд хамгийн ойр байдаг нутгийнхны өөрсдөө болоод гадны хүмүүс ирж орой дээр нь гарах дуртай дархан уул. Энэ уулан дээр гарч харуул сум бүхэлдээ алган дээр тавьсан юм шиг тод харагдана. Ийшээ эдрийн гол хөдөөгийн айдууд мөн хожуулын гол сайхан харагдаж байна. Энэ харагдаж байгаа балгас бол цагтаа цалгиж явсан модны үйлдвэр Тосон цэнгэлийг модны асар их нөөцтэй гэдэгч социализмын үед байгуулагдсан Монгол орны баруун 5 аймгийг бүтэн ба хагас боловсруулсан модон бүтээгдэхүүнээр хангах зорилготой модны үйлдвэр нь уг нөөцийг маш өрлөгөн байдлаар ашиглаж газар нутгийг дахин сэргээгдэшгүйгээр гэмтээсэн гэлцдэг. 1963 онд байгуулагдаж эд оргил үедээ 1000 гаруй ажилчинтай байсан тэр том үйлдвэр зах зээлийн үе хүртэл ажиллаад дараа нь хэсэг хувийн компани ажиллаж байгаад одоо ингээд дампуурсан одоо ингээд балгас болсон байгаа нь харагдаж байна. Мандаж явах үедээ улсад нэлээд ашиг орлоготой том үйлдвэр байсан. Олон хүнийг ажлын байраар хангасан, олон айлыг тэжээдэг байсан гэж байгаа. Гэрийн мод, дүнзэн, гуайлан, шүүгээ зүсмэл материал, морин тэрэг, шалны банд зэрэг нэлээд олон модон бүтээгдэхүүн үйлдвэрлэдэг байсан байна. Тэр том үйлдвэр хаагдсанаар олон зуун хүн ажилгүй болж зарим нь мал дээр гарч ийш тийш нүүсэн байна. Гэхдээ одоо ч гэсэн тосонгийнхан бол модоор амьдардаг. Өдөр шөнөгүй мод бэлтгэж, мод зөөж, хөрөө рам ажилуулах зэргээр амьдралаа залгуулдаг. Жишээ нь ийм машинтай мод 100-аас 150 мянга байдаг бол үүнээс том машинтай нь 200 мянгаас дээш үнэтэй. За эрчүүд мод бэлтгэхээ байчаар эхнэр хүүхдүүд нь дэлгүүр орхоо байж дэлгүүрүүдийн орлого эрс багасдаг гэж байгаа. Байгалийн баялаг маш ихтэй. За намартаа самар түүн нэрсний орон учраас нэрс их байдаг. Айнс чоны илэг нохоо ушуу гэх мэт ер нь байгалийн баялаг жимсээр их тусанчууд алдартай. За энэ харагдаж байгаа хэсэг бол нисэх онгоцны буудал. Нилээд хэдэн жилийн өмнө барьж байгуулж байсан. Гэхдээ одоо хаяа онгоц цэнгэлэх гэж буудаг болохоос зорчигч тээвэр гэж юм байхгүй. За энэ бол бага оврын усан цахилгаан станц, эдрийн голыг боож ийм усан цахилгаан станц барьсан гэж байгаа. Гэхдээ бороо хур бахта голын ус бага үед бол өнөөх станц нь ажилддаг. Тосон цэнгэл бол хүн амын тоогоороо Монгол улсын томоохон суманд тооцогддог. 10 орчим мянган хүн амтай. Тэдний баггүй хэсэг нь малчид сумын төвтэй хамгийн ойр буусан айлууд ингэж харагдаж байна. Мал сүргээрээ улсдаа олон жил тэргүүн байр эдэлсэн энэ сум 5 ушуу малтай бөгөөд тулман хөхт ямаа, булнайн, сарлаг, тэсийн голын адуу, сартуулын ууцсан сүлт хонь, ноолуурын хар ямаа, талын улаан өхөр зэрэг нутгийн шилмэл мал зөнхлөн өсгдөг. За хөдөө үнэхээр сайхан байна. Нүд чих сэтгэл маань амарч байна. Адуу янцгаах хон ямаа майлалдах шууд жиргэх гол ус хоржигнох цаанаа л уянгатай. Хөдөөгийн өглөө бол бүр жилүү үзэсгэлэнтэй сайхан харагддаг.
өглөө маш эрт боссон малчид ингээд 5-6 цагийн үед үнийгээ сааснаар тэр өдрийн ажил эхэлнэ. За тэгээд саасан сүгээр өглөөний цайгаа чангаа дэлхийдээ өргөх, сүүгээ хөөрүүлэх, ээдэм ээзгийг хийх, цагаан эдээ боловсруулах гэх мэт тэр өдрийн ажлууд ингээд ундрана да. Харин энэ харагдаж байгаа гол бол хожуулын гол. Нутгийнхан энэ голдоо илүү орох дуртай. Яагаад тэгэхээр ус нь их зөөлөн. Зарим голд орохоор хүний биед ингээ хожиж шиг цагаараад сайртаад байдаг шүү дээ. Тэгвэл энэ голд бол тэгдэггүй. Аршаа гэж өөрсдөө нэрлэх дуртай. Хувц сундраг байхад их өнгө ордог. Үсээ шампуныг угаасан ч гэсэн шампунц юм шиг гэлэлцдэг гэд. Хожуулын гол руугаа их хошуурна. За хажууханд нь эдрийн гол байхад энэ гол руугаа шумбахаар ирцгээд юм блэ. За энэ голын баруун талд манай хадмынх байдаг. Хадмуудтай хэсэг айлууд зусаж байна. Жишээ нь энэ өвгнийг лүүхэн гэдэг 40 гаруй жил машин барьсан жолооч хүн. Хамгийн сонин тэдний гадаа хуучны Оросын ГАЗ 53 машин байгааг та бүхэн харж байна. Энэ машин 1970 хэдэн онд үйлдвэрлэгдэж манад орж ирснээс хойш нэгдлийн сүүний сэрчир гэж ярддаг да сүү зөөдөг машин байж байгаад лүүхэн гонд ирсэн гэж байгаа. Өвгөн бол 1970 оны жолооч гэсэн. За одоо ч гэсэн машинаараа гэрээнүүлгэх, мод зөөх зэрэгээр ашигладаг байна. 100 км-д 30 литр бензин иддэг гэсэн. Зэвэрснийг нэс тооцвол хуучны идэгсэнд их чанартай гэж өвгөн хэлсэн. Харин өөрөө яриа өгөхөөс ичээдэн гэсэн учраас би ингээд зургийг авлаа. За Дахин уулын урталт хожуулын голын баруун талд хэсэг айлууд зусж байгаа. Энэ айлуудын донд нэгэн онцгой гэр их садан харагдсан. Ороод иртэл юм сайхан бүрэн сэлбэртэй 8 хантай их сайхан гэр байдаг юм байна. За орж ир гэрийн эзэдтэй ингэ танилцтал сайхан гэр шиг сайхан заримстэй нүдэн дулаахан залуу гэр бүл байна. Тэгээд үзэгчтэй бас танилцуулъя гэж бодлоо. За алдар нэр юм бай. За намайг төр мөнх юм барагчаа гэдэг. Шугар сүрэнгийн дэлжин сүрэн. За. Одоо тосон цэнгэл ямар ажил албархалж байна? За би тосон цэнгэл сумын хэсэг даргын хамгаалын газарт байгаль орчны хяналтын улсын байцаагч мэргэжилтэй. Одоо 3 дахь жилээ 4 дахь жил рүү орцсон ажиллаж байгаа. Тосон цэнгэл мэргэжлийн сургалт үйлдвэрлэлийн төвд нийгмийн ажилтан хийгээд 3 жил болж байна. Саяхан л хормойсон баг гэж би бодож байна л да. Хизээ хормой? 14 онд. Тий 14 2014 онд хормой гэдэг гэр бүл болсон да. Хүүхэдтэй тийм. Тий нэг охинтой. Мэдээж гэр бүл болоод ах дүү нар авч өгдөг ч юм уу эсвэл өөрсдөө худалдаж авах ч юм уу хуучны нэг уламжлалт гэрүүд байдаг штэ. Тийм гэрүүд авч болно л доо. Тэгэхээр та хоёрын хувьд бол заавал ягаад ийм гэр сонгох болов? Мэдээж захиалсан байж таараад. Тэгсэн. Ерөнхийдөө би өөрөө санаачилсан л да. Ер нь яагаад энэ ийм гэртээ сайхан амьдарч болдгүй юм те. Ч одоо яг нэг загвар дизайн гэвэл нэг хоцрогдох юм байхгүй. Тэгээд багтаа хэмжээ хувьч гэсэн бас тийм нэг жижигтэй орохгүй гэж одоо тэгээ яг эрүүл мэндийн талаас бас нэлээд анхаарсан. Тэгээд миний л яг өөрөө юугаар ийм гэр хийлгэж захиалж хийлгэж өрөм найрсан. Хин хийсэн бэ гэрийг хэдийн хугацаанд хийв? Энэ манай тосон цэнгэл сумын тийм мужаа одоо сэлбэрчин бат гэж залуу ах тий. Тэгээд тэр маань хийж өгсөн байгаа. Тэгээд нэг өвлжөнгөө л баг хийсэн юм шиг лээ. Нэлээд урт хугацаа дандаа гар ажиллагаатай болохоор бас амаргүй байсан юм шиг лээ. Модны хувьд ямар байдаг? Мод хар мод хуш зарим хэсэгт хуш орсон. Тэгээд ерөнхийдөө бол хар мод. Манай энэ одоо нутг оронд байгаа шинс мод гэсэн үг. Бүтэн бүрэн сэлбэртэй юм биш тэр чигээр ингээл тийм ээ. Одоо энэ баг нэтэр нэлээд хүнд. За хүнд бус гэрийг бодоход бол харьцангуй хүнд. Нэг барьсан тохиолдол харин бол бат бөх чанар нь тэр хөдлөө мөдлөө бол байхгүй. Гой санагдлаа да ягаад бол одоо ингээд дэлхий чинь даяарчлагдаад хүмүүсийн идэж уудаг нь адилхан өмсөж зүүдэг нь адилхан за амьдрдаг орон байран ч гэсэн адилхан болоод байгаа ийм үед яг монголоор үлдээд тийм ээ өөрсдийнхөө үндснийхээ өв соёлыг тэгээд уламжлаад ингээд илүү гоё юм тансаг тоглох хэлбэртэй одоо бид нар бол айлууд биш голцоо юм жуулчны баазуудад л иймэрхүү гэр харж ирсэн болохоос яг ингээд айлууд амьдарч байгааг харж байгааг үлдээ тэгээд их гоё санагдчих. Тий. Ер нь
сонирхон ер нь ямар гоё одоо ингэж яагаад болохгүй гэж бас санаа авч байгаа хүмүүс бас нилээдэг байгаа л да. Би өөрөө нэг манай Эрдэнэт үйлдвэрч анх юм хевс гэрч зориулсан бүтээгдэхүүн гараад тэрийг бас судлаад гэртээ тохируулж аваад тэгээд яс хүмүүс маш их сонирхож байсан л та. Ер нь яагаад одоо нутаг орн бүтээж энийг манай нутгийн ер нь нилээдгүй хүмүүс хийдэг иймэрхүү гэр тэгэхэд яагаад заавал гадны хүн зарч тэгэж жуулч мөч үзүүлэх хэрэгтэй өөртөө яагаад амьдж болохгүй гэж гэсэн байдлаар ер нь хүмүүс их тэрнээс хойш бас манай дотны 2 3 хүмүүс ийм гэр хийл гэж бас авч ирсэн баг тий. Болоод төгсөөл энэ Улаанбаатар руу ч юм уу Гадагшаа явъя ч юм уу гэж бодож ирсэн. Ер нь энэ нутгийн уугуул хөлтүүд үү? Тий, ер нь уугуул хөлтүүд яг тосон зингэлд би 1-р сургуультанд төгссөн. Манай гэр бүлийн юм бол 2-р сургуультанд төгссөн. Тэгээ хоёулаа оюутан үерхэд тэгээ хотод сургуулаа төгсөөд тэндээ ажиллахаар болж ирсэн. Ер нь бол тэндээ ажиллахаар болж ирсэн. Би өөрөө уулын тэр нэг инженер мэргэжилтэй тэгээ уурхаад ажиллах юм анкета өгчихсөн. Тэгээд манай гэр бүлийн маань хотод бас нэг сургууль багшаар орохоор ингээд бүр тохироод хоттой байхаар болоод хоёлаа байжсэн. Манай эмээгийн бие муутсан юм л да тухайн үед. Тэгээ би ч өөрөө эмээ дээр өссөн болохоор эмээгээ ирж цах шаардлага гараад тэгээд нэг 2 сар шахав би эмээгээ сахиад тэгээд тэр хооронд манай охин гисэнд байсан. Тэгээд одоо дахиад явах бол боломж нэг талаасаа байгаа. Тухайн 2 дугаарт гэвэл манай эцэг их өөртөө 2 талын эцэг байдаг учраас ер нь эндээ яга ажиллаж болдгүй гээд анх удаа тий. Яг тухайн үед эндээ амьдрий гэхээр чинь шууд төрийн байгууллага руу орохоор тухайд шууд орж чадаагүй л. Тэгэл бол хоёлоо сургуулаа төгсчихсөн, эхнэр маань жирэмсэн. Тэгэл сонирхол бол эндээ амьдрмаар байдаг. Тэгэл ажилгүй тиймэрхүү байдалтай лсэн. Тэгээд өөрөө яг тухайд би ярилцаад 90 лөө 8 хийж гисэн л дээ. Хоёлаа уушаа эндээс мөнгө дөрөг бага хэмжээний зээл аваад аавынхаагаа дэлгүүрийг янзлаад тийм барааны дэлгүүр нээгээд тэгээ бас жил гараа ажилласан. Тэгээ бас зөвхөн төрийн байгуулагч гэхгүй би худалдаа 8 ус хийгээд бас сумдаа. Тий, ер нь бол худалдаа 8 хийсэн ч гэсэн бас амьдарч болдог юм байна гэдгийг мэдэрч эхэлсэн байхгүй. Хүн юу ч хийж болно хамгийн гол нь тэрэндээ үр дүнтэй, сэтгэлтэй, тууштай байвал тэр бол баг гэлтгүй хүн амьдраад байхад бол боломжийн хэмжээний. За мэдээж ийм сайхан монголоор үлдэх гэж тийм монголоор амьдрах гэж ингэж зүтгэж хичээж бас ингэж чи бас сэтгэл шүү дээ тийм ээ. Тийм багам чи бас мал хуйдаа дуртай, адуу маландаа дуртай мэдээж бас бүх мөхсөн. Сонирхол яг би өөрөө бас барилддаг тий. 2010 онд тосон зөнгө сумдаа төрүүлээ сумын заан цолоо авсан баг. Тий. Аймаг руу явж барилжсэн. Тухай 2010-11 оныхоо наадамд аймагт барилжсэн. Тэрнээс хойш нэг бэлтгэл сургууль яг жигдэрч бол хийгээгүй. Барилддаг. Манай аав сумын заа. Тий. Төр мөнх гээд тосон зөнгөл хотын заа. Хүн баг. Тий. За чиний хувьд бас бүх морь сонирхоо. Би бас үндэсний сураар 10 жил тогтоон анх хичээлж исэн. Тэгээд оюутан болоод бас хэсэг хугацаанд хайцсан, завсарлцсан байжгаад одоо инжлээс буцаад сураа харах бодолтой ингээд харваад явж байна. За мэдээж залуу хосуудын өмнө амьдралын олон сайхан он жилүүд хүлээж байна. Олон сайхан хүүхэдтэй өнөр өтгөн айл болох нь дамжиггүй. Ийм нэгэн ухаалаг зөв бодолтой залуу хостой танилцсандаа би их бахархсан. Залуус маань өссөн төрсөн нутаг орондоо эзэн сууж үндэсний өв соёлоо тэн уламжлан авч өвлүүлэн хөгжүүлж бусад залуустаа үлгэр дуурайлж байгаад үнэхээр талархаад баршгүй. Харин хөдөөгийн жалуудын хувьд үнэ туглаа нийлүүлэхгүй байх үүрэг ноогдно, туглаа хашна, хон ямаагаа эргүүлэн бусад цагт нь өдөржин ингээд гол дээр өмбөж өмдөндөө.
би дуудулжсэн авда би хайртай гэж дуусан авийнхаа ангит хөхөд бүхэн ажиглалтай байдаг гэж дуусан ээжтэй би дуудулжсэн ээжтэй би хайртай гэж дуусан ээжийнхаа ангит хөхөд бүхэн ажиглалтай байдаг гэж дуусан. За энэ харагдаж байгаа хоёр гэр бол хөдөөгийн зуны гэр цэцэрлэг. Нэг нь хичээлийн гэр, нөгөөх нь хоолны гэр. Усан зингэл сумын 5 дугаар цэцэрлэг манайх бол хувийнх биш. Улсаас бол цаанаасаа төсөв мөнгө нь орж ирдэг дээрээсээ. Тэгэл зуны цэцэрлэгтээ бол дээдл нь 25 хүүхэд авах хэвээр. Тэгээд дандаа хөдөөний ер нь цэцэрлэгт хамрагддаггүй голдуу тийм хүүхдээ бид нар цэцэрлэгтээ хамруулж авдаг. Тэгээд дээдл нь бол 25 хүүхэдтэй манайх. Тэгээд яг 25-аас дээш бол 30 хүрж байгаа. Уул нэг цаанаасаа төсөв мөнгө нь 25 хүүхдээ багтаж орж ирдэг. Тэгээд яг ойр орчныхаа хүүхдүүдийг бүгдийг ингээд хамруулад авахаар 30 гаруй хүүхэдтэй ингээд зундах цэцэрлэг ажиллуулж байгаа. Төсөв мөнгөн дээрээс ирдэг. Ундаа бүтэн 3 сар уу? Дээрээсээ төсөв нь л яг 21 хоногоор аваад ирдэг. Хавсан сайнгүй ажиллаж байгаа. Тэгээд багш нар бол өөрснөө ээжлээд 10 оны хоногоор ээжлэхээр авчдаг. 21 оноос дөр хүүхдүүд нь юу сурж амжих вэ? Хоногтой хүүхдүүд бол тэгэл адилхан хүүхдүүд зурна, буудна, наан одоо ингээд бидний хийсэн бүтээлүүд бол ингээд бүгдээрээ байж байгаа. Цаасаараа хийн, хайчлан наан дуудна. Тэгэл үүдийнхаа гимнастика хийн. Тэгэл ерөн голцоо дэр нь ерөнхийдөө бол нөгөө бага насны хүүхдүүд их хамрагддаг учраас нөгөө хүүхдүүдийг адаглаад хооллоо сурчин, суугаа сурчин, хүүхдүүд бол нөгөө нийгэмшээд дотрын дотор бол хөдөөний хүүхдүүд чинь бас жоох нөгөө хөдөөгөрж явцсан учраас нийгэмшиг талаар бас тийм таар байдаг штэ. Тийм учраас бол хүүхдүүд бол энд бол хүүхд дотор тоглож наадах нийгэмшиг тал дээр бол аягүй сайн тийм юм тавдаг. Зун болгон гэж гардаг юм. Зун болгон гэж. Ер нь тасан цэнгэлийн хувьд хэдэн цэцэрлэг байдгийг за Улаанбаатарын хэмжээнд жишээлбэл цэцэрлэг тохих гэж намар бөө юм болдог шүү дээ. Тэгэхээр энэ цэцэрлэгийн хүүхдүүд хэрэг байдгийг бол хүрэлцээ боломж хэрэг байд юм бол Хүрэлцээ боломж бол манайх хангалттай шүү дээ. Манайх бол нийтдээ бол сум бол 5 цэцэрлэгтэй. Гэхдээ яг хамгийн их хүүхдтэй шин цэцэрлэг гэдэг утгаар бол манайх бол хүүхдтэй. Дээдл нь бол 40 50 хүүхдтэй нэг үлгэн л нэг анги 40 50 хүүхдтэй. Хүүхд цэцэрлэг бол манайх бол хангалттай. Хөдөөгийн цэцэрлэг хамрагдаж чадаагүй хүүхдүүдэд бас багч гэсэн боловсрол олгоод дуулшуулыг заагаад бас хөөрхөн хамтдаа нийгэмчээ тий нийтж олгож байгаа та бүхэнд баярлалаа. Ажил үстэн амжилт хүсье. Баярлалаа та бүхэн ч гэсэн ажилд амжилт хүсье. Эрүүн хаврын жаварсрол хамгийн анхны яргүй дэлгэлээ Тэнгэр газрын мишэл тодрох тэнгэр блэ яргүй дэлгэлээ Хүүхэд бидний сэтгэшиг хөөх яргүй ясаар илээ хөслий тэнгэр шовшиг хөөх яргүй ясаар илээ Дахиад одоо 1 2 3 4 5 6 уршгаа явсаа 7 8 дахиад хацаагаараа 1 2 3 4 5 6 7 8 за болцсон баярлалаа Хэралаг мөрнийхөө эзэн таруулаад сөсөн юмаху хаваржаануудагта сууга эчтэнда зэритэ би Энэ жил сумынхны хувьд нэгэн баярт мэдээтэй. Учир нь тэд 500 хүний судалтай орчин үеийн загвар бүхий шин сайхан ийм соёлын ордонтой болж жилийн турш олон тоглолт концерт зохион байгуулжээ. За би Цахим аймгийн Тосон цэнгэл сумын соёлын ордны музей техникийн ажилтан Ламсран гэдэг хүн байна. Манай соёлын төв маань анх 2011 онд улсын их хурлын гишүүн сайхан сан болсонгийн санаачлагаар суурин тавигдаа тэгээд зарцаагдсан байж байгаа 2016 оны 8 дугаар сард барилгын Mono Construction-ы
гүйцэтгэлийг хийсэн. 2 улсын төсвийн хөрөнгөөр баригдсан 3 тэрбум 323 сая төгрөгийн хөрөнгөөр баригдаад 500 хүний судалтай ийм сайхан том соёлын ордон маань ашиглалтанд орсон байгаа. За манай соёлын ордон маань соёл жилээцгийн үйл ажиллагаа явуулахаас гадна мөн номынсанд маань 12,000 гаруй номтой сумын хүүхд багчууд ард иргэдтэй явуулын ном болон номын танхимаар номын үйлчилгээ үзэн ном унших номтой танилцах үйлчилгээ явуулдаг. Мөн орон нутаг судлах танхим ажилладаг. Энэхүү танхим маань 100 гаруй дэсийн 280 гаруй үзмэртэй ард иргэдтэй мөн нүүдлийн үзэсгэлэн гаргах ард иргэдээ хүүхд багчуудаа орон нутаг судлах танхимтайгаа танилцуулах сум орныхоо түүх соёлын дурсгал соёлын бит бос өвлөн тэгш нараа судалж илрүүлэх ажлыг үндсэн зохион байгуулдаг. 2017 онд зохион байгуулагдсан үндсэн үйл ажиллагаанаас цус дурдвал Монгол улсын гавьж жижигчин 70 наримжтай аялал тосон цэнгэл дууны наадмыг зохион байгуулж зүүн бүсийн сумдууд болон Цахим аймгийн хэмжээний 14 сум, Арангай аймгийн Захир сум мөн Хүсгэл аймгаас ирж оролцсон байгаа. Энэхүү наадам маань 2 жил тутамдыг зохион байгуулагддаг. Ардын ависнуудын авиасыг нээж хөгжүүлэх дуучтай болон уран бүтээлчдийн хийх гэж буй ажилт нь одоо түлхэж зүгөх зорилгоор энэхүү наадам маань зохион байгуулагдсан юм аа. За мөн сумын иргэдийн төлөөлөгчдийн хурлын ивэлдор 2 жил тутам зохион байгуулагддаг байгууллага болон багуудын байгууллага багаас урьдчилах соёл хөдөлмөрийн өдрүүд 2017 он сая 5 дугаар сар 6 дугаар сарын ихэнх хүртэл явагдаж өндөрлөө. Мөн Хаврын баяр аймгийн засаг даргын нэрэмжит Хаврын баяр 2017 уралдаа маань Тосон цэнгээс суманд манай үйл зохион байгуулагдлаа. Энэхүү уралдаанд маань Цахим аймгийн хэмжээний 24 сум оролцож урлаг спортын 3 өдөр уралдаж нийт бүр дүнгээрээ Тосон цэнгээс сум маань шилжин явах зам өргөмжлийн эзэн болцгоосондоо туйлын баяртай байна. Харин соёлын ордны гаднах энэ хөшөөг сумын сургуулийн хөтөлмөрийн багш анхаа сумынхаа 90 жилийн ойд зориулан уралсан. Алдартай Арслан байсан байн шагж гэдэг хүн тухайн үеийнх нь амжилтыг одоотой харьцуулах юм бол авраг цалан төрчихсөн гэж үзсэн учраас авраг гэдэг юм байна. За энэ бол сумын төв хэсэг худалдааны гол гудамж гэж хэлж болно. Хамгийн хөдөлгөөн ихтэй, хамгийн үн цэнтэй газар. За сүүлийн жилүүдэд өөртөө үйлчлэх супермаркетууд олноор бий болох болсон байна. Мөн бизнесүүд дэлгүүрээ өргөтгөн 2 давхар болгох сонирхолтой олжээ. Өмнө нь эндхийн хувцс хунар хоол хүнс Улаанбаатарынхаас харьцангуй үнэтэй байдаг байсан бол одоо бараг адилхан болсон гин. Яагаад тэгэхээр бизнес эрхлэгчид өөрсдөө Ирэнээс Оросоос бараагаад авчихдаг болсон. Мөн Улаанбаатарын үйлдвэрлэгчдийн дистрибьютор болдог болсон болохоор тэр гинэ. Нутгийн иргэдийн очих дуртай газрын нэг бол Гандан хийд сүсгтэн олонний хөл ялангуяа цагаан сарын дараа бол тасрахгүй. Мөн гаднаас энэ сумыг зорж ирсэн хэн ч гэсэн энэ сүм хийдээр ороод гардаг. За би Тосон цэнгэл сумын Дахь бэлжээлийн хийдийн гадаа хурж ирээд байна. За 1989 оны цагаан морин жилийн хувьсгалын дараа ардчлалын хувьсгалын дараа олон аймаг сумуудад бол хүмүүс шашин шүтэх эрхчлөлттэй болсон. За социализмын үед бол нууц далд хадгалдаг байсан бурхан дахлаа ил гаргаж ирж бурхан шашнаа шүтдэг болсон. Тийм ч учраас олон газар буддын сүм хийдүүд бас шинээр баригдсан. Тэдний нэг нь бол энэ Дахь бэлжээлийн хийд юм. За энэ Дахь бэлжээлийн хийдийг яаж байгуулсан бэ гэхээр 1990 оноос эхлээд санаачлан гараад олон албан байгууллага хувь хүмүүс хандив тусламжаа үзүүлжээж энэ өнөөдрийн сүмийг байгуулсан юм байна. Дотроо маш том талбайтай сайхан хийдэд олон залуу ламнар шавлын суудаг юм байна. Эдний хамб нь саяхан ингээд Америк явж байгаа оронд нь өөр шинэ хамб ирж гин гэж байна. За мэдээж жил бүр цагаан сараар хүмүүс засал номоо хийдэг, өдөр тутам хүмүүс энд орж ирж мөрөгдөг, ном хуруулдаг гэх их сайхан буйны үйл ажиллагаа буддын шашны ёс том энд болдог. За ингээд та бүхэндээ Дахь бэлжээлийн хийдийг орж сонирхуулъя.
Гандан хэд лам хувраг гэснээс эртнээс тосончууд бол нэгэн газрыг хэрхэмлэн дээдэлж хүндэтгэн биширч явдаг юм байна. Тэр нь хайлдаг элстэй гих газар. Энэ ямар очтой юм гэхээр тэр газрын элсийг амандаа хийгээд хэсэг байлгахаар хайлдаг гэж байгаа. Өнөө хайлдаг элстэй газар чинь нэг сайхан адаргаад байх. Адуута таарал их азтай байгааг шинжчихсэн шүү. Энэ ламнар ирж авдаг их өчөж жанцтай газар гэсэн бас гуйж ээж тэр хайлдаг элсийг авна. За бид нар ингээл мацаад байна да. За энэ элс ихтэй болох их зуралдаж дээш явхад их хэцүү юм байна. Маш их хөл зуралдт юм байна. Нэлээ өксөр газар юм гэж. Манай эмээнэр тэр тайгаад бол үзэл тараад байна да. Оо баянгаме. Ямар сайхан байгальтай юм бэ. Хадаг андар үйцэн. Ийм нэг мод өгдөг юм хажууд нь. Дэш явах гэж нэлээ сэтгэлээ шүү. Элстэй болох ингэ зурлаад байт юм. За яг энэ хажууд нөгөө алдарт хайлдаг элс чи. Энийг гэж шүү дээ. Тэнд нэг мөчргөө ганц ярдгаар мод байгааз. За тэрэндээс л өнөө хайлдаг элс чи авдаг гинэ. За тэр хүртэл бас нэлээд зурлаж явна. Ой чадах нэг үе. Энэ хүн цагтаад байдаг. Хурж чаддгүй. Уг наар хавь шиг мөртлөө явахгүй зурлаад байгаа. Тэр нэг ярдгаар ганц мод хурцлж очих гээд. За бид нар Тосон Цингэл сумын хайлдаг элс гэдэг алдартай газар төрж ирээд байна. Яг энэ газрыг ямар нэртэй газар гэдэг юм бэ? Жинстэй. Жинстэй гэдэг энэ газар ингээд амандаа элс хийхээр хайлдаг нэ. Тэнийг яадаг хөр ламнар нөгөө тариндаад хүмүүст өгдөг тийм ээ. Энэ устгууд нь бол нарийн өөр гэдэг өөр юм тий. Энийг бас нөгөө усууд хадаг андар уйцсан бас гуйж авдаг бах тий. Энэ манай хатмын тэр нэг дээр ламнар баригдаж юусан манай хатмаа хамгийн томхон явсан гэдэг. Тэгэхээр энэ дээр дан санд салхтай гэж утаад ажижсэн гэж одоо суугаар хөдөлгөлт тэр болчих чаа. Тэр бай хойд үеийн дүрдээд чаас. Энэ дандаа ингээд сайхан хангаа явж байгаа энэ хэсэгт их говь шиг элсэрхэг юм тийм ээ. Тэгээ бас тэр аваар элснүүд нь болохоор бас хайлахгүй. Яг тэрэнд нэг харагдаж байгаа нэг ганц ярдгар модны тэндээс хайлт юм бэ. Ерөөсөө энэ хэсэг л хайлдаг байхгүй тэгээд. Бурхан одоо манийг ийм сайхан нутаг болсон дэлгээж дээ. Тэгээд 3-4 үедээ сайхан л амьдэрчээ. 3-4 үедээ малын буйнаар амьдэрчээ. Энэ манай энэ нагц ихч аав нь улсын авраг малчин хүмүүс хөдөлмөрийн баатар ах хүний хөдөлмөрийн баатрын чүгж амжаагүй бурхан болсон юм. За энэ миний нагц ихч. Энэ хавар нутаг гэдэг юм байна тийм. Энээс арай дээш энэ хавар нутаг гэсэн. Энэ их тийм нагцын дээш байдаг. Энэ их энд бэр болж ирээд. Тэгээд одоо 50 хэдэн жил ханилаад хөгсөн. Энэ хэсэгт ламнар хэрдэг бахта мэддэг болохоор тий. Одоо харин энэ өсгөр ядан доогуур нэг хүч элсийн авч байгаа гэж ингээд авахгүй байгаа. Энэ доогуур хүч. Энэ тэгээд хамаг авч. Одоо энэ 11 дугаар анги төгссөн хүмүүс энэ дэр жил мөргөж иргээл тэгэл явдсан шүү дээ. Хадарын улс сонирхож хэрдэм юм. Байгаад хэсэг байлгахаар альт. Хэсэг байлгаад хараад алга болчихдөг юм тий. Энэ ламнар ингээд нэм тариндаа нэг жижигхэн уутанд өгөөд идэг тэр л юм байна шүү дээ ерөөсөө тий. Энэ эртнээс л хизээрээс мэддэг болсон юм бэ. Тийм. Оо энэ олон намайг аль хизээний өстө баг тий байсан ба шүү дээ. Зохон байгаад хайлдаг байсан гэж яриад байгаа юм билээ. Одоо манай нэг эмгээж одоо 92 хүртэл насарсан тэгэхэд намайг жоохон байгаад хайлдаг хэлээс ламнар хэрэгэлдэг байсан гэж ярих юм билээ. Манай тэр хадам тэгэл лам хүгээж одоо баригдаж алгадахад тэр үед алгадсан гэсэн. Энэ дээрээс тэр ном уншдаг байсан юм л. Сонин газар байна. Гоё юм байна. Эстэй болохоор их халаа юм тий. Та аваад ирээрэй миний боо. За. За ийм сонин газар ирлээ. Хөдөөгийнх нь хувьд Монгол гэр гэдэг яа харахгүй амьдралынх нь хамгийн том хэрэгцээ. Нүүдэлчдийн хувьд хамгийн сонгодог, хамгийн авсаархан гэрийг одоо дэлхийн олон орны хүмүүс хүртэл сонирхон судалж, барьж, зочдлууд зэрэгээр ашигладаг болоод байгаа шүү дээ.
Тэгвэл Монгол үндэснийхээ уламжлалт сайхан гэрийн эд хэрэгдлийг хийж яваа цөөхөн хүмүүсийн нэг бол мажаад орж байгаа юм. Хэдийн нас дээр гарсан боловч зүгээр суулгүй утас ээрч гэрийн бүхий л уяа оосрор бүчиг хийж суудаг төдийгүй дээл оёх, талах, барих, гоос ахны кашлок их, оос хожин сав оёх гэх мэтэр уран гартай өгшин байна. За ингээд орчин үеийн хүүхнүүд хийх нь бүхэл хэлж нэрлэж мэдэхгүй болоод байгаа ховор юмны эзэнтэй та бүхнийг уулзуулъя. Үгүй жаганта. Та утас ээрч суунах юм. Та тэгэл утас ирэл утас хийх бол босд нь болчиход байгаа бүрэн хийчихэд байгаа. Одоо ингээд нэг ээрхэд хэдэн метр болох вэ? Энэ бол одоо зээг нь одоо би нэг 60-ыг л томсон байгаа юм. 61 данд хүрэх байхад гэж бодож байгаа юм. Хэдэн өдөр хийж та? Одоо сар хэраатай л хийж сар болсон уу? Болцсон бах тий. Би багтаа бол хийж чадахгүй баг байхгүй л байлаа. Бүгд юм өөрөө хий. Манай нэг өвчний эмгтээчүүд дэлгүүр бэлэн зэлийн тийм өөртөө хийн одоо бол тэгээд одоо чадхаас яг үү чадхыг алин гэх юм даа. Энийг гал нэг илбэгдчихээ нэг өөр юм чи одоо яах вэ гэдэг. Одоо уцаал ихчвэл одоо болохгүй л ингээд сууж. Нэг гэрээ энийг бүгдийг хийж дуусаад одоо хэн төхөв? Зээтэй өгнө. Одоо том зээ гэрлэхэд. За. Нөгөө төгтөө одоо тий одоо миний хандив. Това бэлтэж байгаа юм биш үү? Тий. Давими тасал үзүүлэн одоо чадхыг алин гэж яана одоо тэгэл тий. Тэгээ сууж ийн хөө. Гэрийн бүслүүд бүх юм орол тэгэл тий нэг гэрийн эд хэрэглэл тий. Би одоо 9 хүүхэдтэй. За. Олуулаа. Тэгэл одоо ачсан нэр нэг 30 гарцсан 40 төгч юм. Тэгэл олуулаа. Тий. Одоо хүүхдүүд юм аяах уу? Пенсиг ороо. Айн. Одоо зарим нь зөөлнийг оин, зарим нь гатууг оин. Гүйтгил яах вэ мосаа хүүхдүүд дөрвөн дэн тэгэл. Зарим нь модлогоор юм хийн. Бүгдээрээ л тэгэл. Одоо тэгэл тий зарим нь одоо жолооч молооч игэл зүгээр байхгүй л байцгаах одоо тэгээд. Тустай амьдралтай ажилтай болж ил явна хөр юм тэгэл. Энэ одоо нэг хэсэгт нь өргөн нэг хэсэгт нь нарийн ээрчин гэж бас байх уу? Бай. Энийг чи тааруулж гоё ингэж мэдэрч яахгүй. Дандаа юм салангал юмуд шүү дээ. Тийм. Энийг чи бүлэн цүлэн муухай болно. Энийг чи ингээ гоё ингээ сайхан ингээ ирэхээ зэрэг эн чинь өөрөө ингээ гоё болоод ирнэ. Харин тэгээд тасрах юм бай тээ буруу их юм болов. Буруу хийвэл тасарна. Тэгээд муухай бүлэн цүлэн бол юм аяхад тасарна эн чи одоо ингээл ийм л утас болох юм байхгүй юу юм. Тийм байна. Нэг тэгэхээр ийм гоё. Энэ одоо тэгэл 41 жилийн настай л байдаг л байсан шүү дээ урд. Гаднаас очсон хүнд ч тухайн хот аймаг сумын нэрийн хуудас болсон газар гэж байдаг. Тэгвэл тосончуудын хувьд хойд уулынхаа ангирт байдаг 9 цагаан сувргаа очиж сонирхуулдаг. Энд ирсэн хинч сумыг бүхэлдэн толдохын зэрэгцээ зураг хөргөө татуулаад буцдаг юм. За Тосон Цингэл сумын хойд ангирт ийм нэг 9 сувраг байдаг. За энэхүү суврагыг бол улсын хурлын гишүүн Санж Мэтэв болон түүний хүүхдүүд санаачлан 2008 оноос эхлэн хийж гүйцэтгүүлсэн юм байна. Ингээд 3-4 жилийн өмнө бол Тосон Цингэл сумын 90 жилийн болоход бол Санж Мэтэв болон түүний хүүхдүүд энийг одоо нээж туу цайшилж олон лам нарыг өрж Тосон Цингэлчүүдээ энд авчирч хүүхдүүдэд бэлэг тарааж ирснийг бол би санаж байна. Яг бол тэр үеэр би бас энд ирж нэвтрүүлэг бэлтгэжсэн. За мэдээж энэ сувраг бол Тосон Цингэлд ирсэн хэн бүхний хамгийн түрүүнд ирж үзэх туртаа үзүүрийн нэг болсон төдөг одоо түүх дурсгалын газар боллоо гэж хэлж болно. За мөн энэ нутгийн иргэдийн шилээ цагаар ярьж амарч зугаалдаг ийм нэг сайхан таатай орчин бий болсон байна.
За энэхүү энэ зуны миний аялал Захуй аймгийн Тосон цэнгэл сум байлаа. Энэ сумын тухай бага боловч сонин сайхныг дуулгасан болов уу гэж найдаж байна. Монголын их амар амгалан болсон хөдөө талын үзэсгэлэн уужим тэнүүн нутаг уламжлалт ахуй эгэл даруй энгийн малчин ард адуу мал айраг цагаа айда ёстол их орон минь шүлэг шиг сайхан их орон минь дуур шиг сайхан гэдэг шүлгийн мөртөд өөр ирэхгүй санаанд орж байна. За ийм үзэсгэлэнтэй сайхан нутаг оронд төрсэн завханчууд ийм сайхан нутгаараа бахархахаас өөр яах вүлээ. За наран надан саатсан зуны дэлгэр сайхан өдрүүдэд монголчууд маань бүтэн жилийн хаалжаал ядаргааг тайлж хөдөө өдөг ах トゥ аав ээжиндээ очиж за мөн Монгол орныхоо үзэсгэлэнт байгаль орон нутгаар аялж за цаашлал гадаадын олон орноор сонирхон зугаалж аялж амарч байгаа хаа. За удахгүй найр наадмын сар эхлэн намар бол баян намар гэж хэлдэг шүү дээ. Энэ баян намарт бол монголчууд маань дурлалт тасууд маань хормой хийж за хүүхдийн өсний дайх үргээж шин байшин гэрийн найр хийдэг ийм сайхан найр наадмын улирал эхэлдэг. За олон аймаг сумдын овооны баяр гэх мэт олон сайхан дурсгалт тэмдэглэлт өдрүүд болдог. Та ч гэсэн энэ зунаа ая тухтай, дурсгалтай, хөгжилтэй сайхан өнгөрөөгөө дараа уулзтлаа. Баяртай үзэгчтэй. Батарсан хэмуртай бэлгойоны өнхийн адистай минь буйсан нарны деваачин 남хан ээжүүдтэй өндөрдөцэн мөнхийн эдэстэй өртөө дүүсэн тэнгэрийн дуажи өндөрдөө
Баярс Construction үзүүлж байна. Сэнхэр жигүүр амралтын газар. Эрхэм амрагч та бүхнийг Монгол орны байгалийн гайхамшиг болсон Сэнхрийн халуун аршаанд алжаал ядаргаагаан тайлан амрахыг хүрж байна. Эртдээр үеэс Монголын хаад ноёд хацаргоо хатад Сэнхрийн халуун аршааныг боржин чулуун ховлоор урсгаж, чулуун онгоцон дүүргэн алжаалаан тайлж, эмгэг өвчнөн ангааж байсны улмөр одоо ч гэсэн эндээс харагддаг. Газар ихийн хэвлийгээс үлээссэн 90 градусын халуун аршаан 1 секундэд 10 литр ориглон гарч ирдэг. Аршааныг судалсан эрдэмтдийн үзэж байгаагаар Сэнхрийн халуун аршаан нь ердийн шүлтлэг, хөхөр тус төрөгч, цахиурын нэгдэл агуулсан байдаг учраас хүний ядаргаа, хуйн өвчин, үе мөчний өвчин, нуруу гоорны хууч, ясмах бэртэг, арьсны өвчин зэрэгт нэн тустай. Байгаль ихээс хайрлсан ангаах шидтэй энэхүү халуун аршааны үршнийг ард олон аялан жуулчлагчдад хүргэхийн тулд манай жигүүр компани 1995 оноос хойш аршааныг хамгаалтанд авч Сэнхэр жигүүр жуулчны бааз байгуулан ажиллаж байна. Манай жуулчны бааз Архангай аймгийн Сэнхэр сумын нутаг Халуун ус гэдэг газар байрладаг. Эргэн тойрон 50-аас 120 км-д Монгол орны байгалийн гайхамшиг эртний хүүхдүүдийг харуулсан хар хорин, тайхар чулуу, чулуу толгийн хавцал, корог, тэрхийн цагаан ур, төвхний хийлгээд цогцлборт газрууд оршдог. Энэ нь өргөн уудам Монголын тал нутагт байгалийн сайхныг үзэхээр ирсэн аялагчдад хамгийн тохиромжтой цэгт байрлах боломж гэсэн. Манайх 25 гэр буудалтай, нэг дор 100 хүнд үйлчлэх хүчин чадалтай. Европ, Аз хоолны уушин газартай тул та хоол унд тохирох, эс тохирох зэрэг санаа зовсны хэрэггүй. Манай Сэнхэр жигүүр амралтын газрын хамгийн гол онцлог нь Япон маягаар засаж тогтжуулсан чулуун усан сан, халуун аршаан, шүршүр зэрэг юм. Зуны шөнийн сэрүүнд одод тэнгэрийн дор халуун аршаанд сууж алжаал юугаан тайлж мэрэгжлийн массажистуудаар үйлчлүүлэн амар амгалан та мэдрэх болно. Сэнхрийн халуун аршаан нь хөхрлөг ихтэй тул хүний биеийн арьс уян зөөлөн болдог гэж манайд ирсэн эмэгтэйчүүд ам сайтай байдаг. Бид хоёр Японы Нагано хотоос ирлээ. Монгол гэрт анх удаа орж үзсэн юм а. Монголыг зөвхөн сумаар л төсөөлдөг байсан бол энэ удаа зөрөн ирж үзлээ. Манай Нагано хотод халуун аршаа их байдгийн. Тиймдээ ч бид хоёр халуун аршаанд маш их дуртай. Конничива. Сайн байна уу? Би Эвама байна. Та бүхэнд энэ өдрийн мэнд хүргэе. Яг одоо би Монголын Цэнхэр гэдэг газар ирээд байна. Монголд анх удаа аяллаар ирж байна. Та бүхэн энэ бүх гайхамшиг хардаа тэнгэр, тал дүүрэн цэцэг гээд мэдээж Монголд анх удаа тэгээд энд нэг хонжоогооч маш олон зүйлийг мэдэрлээ. Тэрнээс гадна өглөө болон өдөөс хойш цэцгэн дундуур алхасаар байна. Мөн өчигдөр орой од гарсан. Нэг ч үлгүй тэнгэрээр дүүрэн од болон сүүн зам маш гоё харагдаж байсан. Халуун аршаанд өчигдөр өнөөдөр нийлээд 5 удаа ороход арьс маш их гоё толгор болсон байна. Монгол руу шууд нислэгээр 5 цаг гаруй нисэж ирдэг юм байна. Тийм ч учраас та бүхэн Монгол ирээд заавал Цэнхрийн аршаан дээр ирээрэй. 10 насаар залуучсан юм шиг л санагдаж байна. Зарим оронд халуун аршаан байдаг боловч Монголын нэг онцлог нь цэцэг ногоогоор дүүрэн тал нутгийг харангаа халуун аршаанд орно гэдэг маш сайхан байлаа. Оройч гэсэн од харангаа аршаанд орох их таалагдсан. 24 цагийн турш ормоор л байлаа. Хоолны хувьд Япон хүмүүст их таарсан амттай, идэвхтэй том боломжийн санагдлаа. Аялагч жуулчдад Монголын урдаа барьдаг үндэсний хөгжмийн морин хууржуулга манай жуулчны бааз дээр тоглож Монголын соёл урлагийн гайхамшигаас танилцуулдаг. За манай барилгын тэргүүлэгч компаниудын нэг Баярс Construction компани Дахь компани Z компани аялал жуулчлалын чиглэлээр Архангай аймгийн Цэнхэр сумын Цэнхэр жигүүр компаниг 4 сараас ихтэй хөрөнгө оруулалт хийж олон сайхан Монголынхон зочид хөдөөлөгч гадаадны жуулчдыг хамраасан ийм сайхан амралт одоо байгуулж байгаа юм байна. Яг энэ үеэр морин хорон чуулгууд Баярс Construction компанитай олон жилийн турш одоо ажил төрлийн холбоотой байдаг. Тэгээд
Өнөөдөр компани ерөнхий захирал Монгол Улсын төрийн шагналд баян сайхан маань бол ер нь барилга барихын хажуугаар манай урлагийнханд олон талаар юм итгэж тусалж исэн юм ачтай баяртай юм хүн байгаа. Тийм учраас морин хорын чуулган бүтээлчдийн төлөөлөгчид ирээд өнөөдөр энэ цэнхэр зүгээр амралтанд ирж энэ намтгийн алсын суугчид олон аялал жуулчлалыханд тавлтаас үзүүлэх гэж байна. Үнэхээр сайхан хангай юм аа. Тэгээд энэ цаашид энэ үйл ажиллагаа улам өргөжж олон амрагчтай болж олон сайхан улсад тавтахтай эрүүл сар бодлоход нь одоо их ачтартай зүйл болж байна. Олон сайхан хөгж дэлгэр халтгаа гэж ярив. Гадаад дотоодын жуулчид амрагчдад бид тав тухтай амралт, сонин содон аялал зугаалга, урлагийн тоглолт гээд амралтыг уйдгартай биш, ухаалаг сонирхолтой өнгөрүүлэх бүх нөхцөлийг хангахаар Монгол Японы хамтарсан жигүүр компанитай 20 жил шахам цэнхэр жигүүр жуулчны баазтай ажиллалаа. Одоо бид зуны улирал төдийгүй жилийн 4 улиралд жуулчид хүлээн авч ажиллахаар бэлтгэлээ базааж байна. Байгалийн сайхан цогцолсон, ан амьтан араатан жигүүртэн бүрдэж зүйлийн цэцэг ногоо дэлгэрсэн Монголын тал нутгийг зорихоор шийдсэн бол та цэнхэр жигүүр жуулчны баазаар зочлоорой. Манайх нийслэл Улаанбаатар хотоос 480 км, Аранхай аймгийн төвөөс урагш 27 км-т байрлалд юм. Хүрэг алсын хязгаар, үсэл сэтгэлийн жигүүр, цэнхэр жигүүр тавтай морилоо. Баярс констракшн үзүүлж байна. Хүрэл могоо ээждээ хүрээд ирлээ хүүчин хангай говийн тэртэгээс зороод ирлээ хангай минь айхо баян сайхан хангай минь Хүслийн цэнхэр жигүүр минь шивэт манхан ууландаа яраад ирлээ хүүчин суудан цэнхэр аршаанаа санаад ирлээ хангай минь айхо баян сайхан хангай минь зэхо хүрэх алсын мөрөөдөл минь хүслийн цэнхэр жигүүр минь
одоо сандалцаад дигдэдэрлээд тандаа би баян сайхан хангай миндээ мөрөөдөл минь хүслийн цэнхэр чигүүр миндээ хүслийн цэнхэр чигүүр миндээ За бид Вашингтон DC хотод үйл ажиллагаагаа явуулаад нэгдээд хугацаа өнгөрч байгаа. Бидний танил тээвэр зурчлалын Amex компани дээр ирээд байна. За та компани хатлаар биднэрт танилцуулахгүй юу? За манай компани байгуулагдаад 5 жил болж байна. Бид нэр энд монголчуудад зориулж агаарын болон газрын ачаа мөн машин тээвэрлэж байна. Агаарын ачаа 5 дахь өдөр болгон явдаг 7 хоногт нэг удаа, ажлын 3-5 хоногт Монголд очдог. Газрын ачаа бол сард нэг удаа, машин бол угаасаа хувь хүний авчирч өгсөн өдрөөс л явагддаг. Тэгээ мөн энд ажиллаж амьдарч байгаа монголчуудынхаа орлогыг нэмэгдүүлэх үүднээс тэдний хийж байгаа хүнсний бүтээгдэхүүнүүдийг зарж бас борлуулж өгдөг. Жишээлбэл Монгол хоол. Тэрэнд бол одоо мэдээж гэрээр Монголд бид нэр одоо завгүй хүмүүс зориулж мэдээж бууз, банш, борцог, евэн, арц, тарг мэт зүйлүүдийг л борлуулж өгч байна. Тэрнээс гадна танай компани бас хүмүүсийн гар дээр байгаа илүү их бүтээгдэхүүнийг борлуулж өгдөг. Тэгэхэд Монгол үндэсний одоо май, тааст хантаа гэх мэт. Энэ бол угаасаа монголчууд маань яг хэвтэ өөрсдийнхээ хэрэгцээнээс илүү гарсан одоо өөртөө илүү гэсэн зүйлүүдээ бид нэрээс авчирч борлуулдаг. Бас хэн нэгэнд нь хэрэг болох ч юм уу гэсэн үүднээс. За энэ чинь бас болж шээ тийм ээ бид нар бас Монгол хувцас тэр болгон бас аваад өмсчиж чаддгүй. Тэгтэл энэ чинь өрөөд ирэхлээр хүүхдэн ч юм уу өөртөө таарахаар аятайхан Монгол гэрийн тавчиг байсан ч аваад өмсгөх бас боломжтой. Бас хэн хэнийхээ хэрэгцээ хангасан ийм сайхан үйлчлэг үзүүлдэг юм байна танах бас. За танай компани бас манай Вашингтон DC хотод зохион байгуулагддаг янз бүрийн үйл ажиллагаануудыг дэмжиж тусалдаг тэр талаараа та ярихгүй юу? За үүн дээр бол яг монголчуудын дунд зохиогддог нэгдүгээр тал наадам байна. Жил болгон манай энэ Вашингтон DC хот орчмын наадам. Энд бол бид нэр жил болгон өсөх ирээдүйтэй залуу бүх гэсэн шагналыг бол өөрийн компани зүгээс өгдөг. Мөн энэ Монгол сургууль дэмжиж, энд байгаа монгол хүүхдүүдэд дэмжиж, хандивын үйл ажиллагаанд нь жил болгон бас хандив өргөдөг. Мөн бас тэр ажаагийн байгуулсан тэр цусны төв хүүхдийн имлэг тэнд бид нар бас тодорхой хэмжээгээр бас өөрсдийн зүгээс хандив өгсөн. Монголын маань үрс яг нэгэн ч гэсэн ирүүл болоосай гэсэн үднээс тээврийн ажиллагаа явуулахаас гадна бид нар монголчуудад зориулж Орос бүтээгдэхүүнүүдийг сонгосон байгаа. Яагаад тэгэхээр угаасаа л хар нэлхаасаа эдэд сурсан бүтээгдэхүүнүүд болохоор бид нар тэрийг илүүтэй сонгосон. Одоо ямар ч монгол хүн ороод ирсэн биднэрт одоо багасаа 60 мөнгөний бичээн гэж нэрлэдэг байсан шиг бичээн энэ Оросын чихрүүд байна. Бавгатай чихэр гэх мэтчлэн бас энэ айскрим маружингууд байна. Бидний нэг торхтой зармаг гэх мэтчлэн энэ яг та монгол хүний сэтгэлд бүгдээрээ хүрэх байх гэсэн үднээс бүгдийг яг сонгож авчирсан. Танай компаниар зөвхөн Вашингтон DC хот орчмын монголчууд үйлчлүүлэхээс гадна энэ ойрхон бас зүүн иргэний монголчууд их үйлчлүүлдэг байх тий. Манай энэ компаниар энэ манай яг энэ зүүн иргэний монголчууд нэлээ ирдэг. Дээр нь бид нэр өөрсдөө ч бас очиж авдаг. Яг өөртөө ингээд Нью Жерси, Нью-Йорк, Норт Каролина, Ричмонд гэх мэт манай энэ ойрын хавийн монголчууд бас ирдэг. Бас энэ угаасаа Орос бүтээгдэхүүн гэхээсээ бүх орж ирж байгаа хүмүүс хөөш Монголын юм байгаа мó гэсэн утгаар бас энэ
манайхаар үйлчлүүлэх дуртай байдсан болов гэж бодсон. Танай компанийн үйл ажиллагаанд улам их амжилт хүсье. За компанийн талаар сайхан танилцуулсан танд баярлалаа. За баярлалаа. Та бүхэн зуны энэ оройгоо сайхан өнгөрүүлээрэй.